7 хоног товд аймагт ажилласан салбар хариуцсан сайд асуудлуудад дорн шийдвэр гаргаж явлаа. Тухайлбал хам бол оюутны дотор байрны засварлоод хөдөлмөрийн хилцсэн байрны асуудлыг газар дээр нь ажиллахдаа шийдвэрлсэн байна. Хөгжил коллежийн хувьд ховд болон зэрэгэлдээ Баян Улгийн Овс аймагуудын залуусыг мэрэгчлэлтэй болоход чиглэгдсэн томоохон сургууль. Тус коллежийн барилгын хувьд олон жилийн эдлгээний явцад дээвэр нь хуучирч муудан борооны ус орж ирдэг. Хан таасны хувьд эрүүл ахуйн шаардлага хангахгүй болчихсон гэмтээ үүнийг Баярсайхан сайд газар дээр нь үзэж танилцаад цохих хөрөнгийг шийдвэрсэн. Оюутнууд маань аюулгүй одоо эрүүл орчинд ажиллаж амьдарч сурах хэрэгтэй. Тэгэхээр оюутны дотор байрны дээврийн засвар гихмэд одоо засврын одоо хөрөнгө мөнгөний асуудлыг их усрын одоо бид бас шийдэж өглөө. За үүгээр бас их ашиглагдталтай зөвлөж явж байна. Хөдөлмөрийн хилцэн хувьд ч өнөөдөр хүртэл төрөөсөн байранд үйл ажиллагаа явуулж байгаа. Ховд аймгийн хувьд жил ирэх тусам хүн амын тоо өсөх үзүүлэлтэй байгаа юм. Эдийн засаг хямарсан үед ховд аймагт шилжин эргэсгэдэйн тоо 2000-д хүрсэн нь энэ нутагт хөдөлмөрлөх гэж ирэх залуусын тоо нэмэгдэж байгааг илтгэнэ. Салбар яамны хувьд залуусыг ажилдаа орлоготой байлгахад бодтой төслийг цаг адалгүй хэрэгжүүлэх амласан. За хөдөлмөрийнхөө хилцээр орлоо. За хөдөлмөрийн хилцсийн одоо үйл ажиллагаатай танилцж яваад хөдөө орон нутгийн онцлогтой бас төслөө төлбөрүүд бас амжилттай хэрэгжээд явж байна. За хамгийн гол асуудал юу гэвэл бидний хувьд цаг хугацаанда энэ төслүүд зарлагдаад за сонгон шалгуултны явагдаад эргэддээ энэ яамнаас гаргаж байгаа санхүүгийн их ус өрн цаг хугацаанд очих ёстой. За зарим төслөө төлбөрүүд бас жоохон саатж байгаа юм асуудал байна. Хөдөлмөрийн сайдыг тус аймагт ажиллаж байхад мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд мэрэгжил эзэмшиж байгаа залуусын дунд уламжлал болгон зохиогцод тэмцээнч амжилттай зохион байгуулагдсан. Тус тэмцээнд 18 аймгийн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн багш нар оюутнуудаа оролцсон. Тэмцээний ялагчид олон улсын чанартай тэмцээнд орох эрх юм бичгээр шагналчжээ. Үндэсний мэдээ мэдээллийн хөтөлбөртэй хамтаага үзэгч та